1 2 3. Сайн уу? Мишель. Би Вэж. Бид хоёрын бүр хамгийн их ингээ хүлээж исэн өдөр маань ирлээ. Бид хоёрын subscribe 10,000 хүрсэн байна. За, тийм ч учраас амласан ёсороо Giveaway зарлаа. Giveaway зарлана. Бид хоёр ингээд лабубуга задлчихгүйхэн шиг тест чадлаа. Баяр хүргэе. Яа! Энэ бичлэгний доор ийм одоо эможи үлдээгээрэй. Тэгэхээр Тэгээд тэр коммент дундаас нэг хүний шалгаруулна. Нэг хүн одоо тийм нэг хүний лабубу авах нь шүү дээ. Одоо энэ лабубугийн эзнийг 3 сарын 6-нд буюу маргааш одоо энийг тодруулна. Тэгэхээр та нар яг хүлээцтэй байж байгаарай заа юу. 3 сарын 6-ны нэлийн орой ер нь ингээд лабубугаа өгөх байх юм, тэгэхээр амлалт өдрөл. Маргааш та тавтус. Аа, тий. Тэгээд бас хичээлийн өдөр болохоор жоохон орой отож магадгүй Тэгээд дээ. орой байхаа орой тавтаг болохоор. Би өдөр хичээлдээ одоо яг хичээлд явах гэж сууж байна. За, тэгээд би энэ лабубуг яг яахан гэж би яг бодоод ах юм. Цэнхэр. Би яг яахан гэж бодоод байна. Эвэл яг цэнхэр гэж бодож байна. Бид хоёрын анхны giveaway-д гоё идэвхтэй оролцоод өгөөрэй. За, тэгээд бид хоёрын бичлэгийг одоо үзэж дэмждэгт баярлалаа. Баяртай. Like, subscribe, заавал шүү. Ой, чи дараагаа шүү. Би харж байгаа шүү. Баярлалаа. Баяртай.